тухайн ялцаа үрдээс нь хүүгээ чи хүү гэж дуудах ямар ихтэй юм. Тэрэн дээрэ тулах юм бол чи надаас авч явсан тэр хүүгээ би үзмээр байна. Ганц охином би годомжны хүлгэн гортдох цогтойл яасан ч сулахгүй. Ахат миний дүүгээр. Явч. Үгүй байцгсан аа. Яг дөрүүлэн биш. Гадаа барь. Танад урсгал зүрөөд ирсэн чи буруугүй бол би буруусаа. Зүгээр тайм бид. Охо. Бэнэс ата. Нүхөө ээжиг ямар ч тохиолдолд уучлан гэсэн. Надад чамаас өөр. Одоо хүртэл эмхтэй хүн байхгүй шүү. Энэ лавшаач нь 20 жил итлээ. Маргааш өглөө бас л халаагаад идэхүү. Амьдрал алдагдсан цаг хугацаа. Хулгайлагдсан хад жаргалаа нөхөх шиг тийм сайхан зүйл хаана вэ? Чи зөөр мэдчихэд. Ингээс яв. Монголын баяг бидний нэг юм гэж хатчих. Бэлт та юу те? Түн. Аа, балруулах.